Багш өнөөдөр та бүхэндээ альчуур угаах гэсэн хичээл орё. За өнөөдөр бидний хичээлд юу хэрэгтэй вэ гэхээр за савтай ус, саван, цэвэр ус, за мөн угаах бохир альчуур. За энэ харин юу юм болов хүмүүстээ? Та нар үнийг харж ирсэн үү? Юу юм бол? За үүнийг тэгвэл нэвтрүүлэг гэж нэрлэдэг байна. Багшаагаа дагаад хэлээрэй. Нэвтрүүлэг. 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 За энэ болохоор модон нэвтрүүлэг байна. Модоор хийгдсэн. За мөн цэвэр альчуур байна. За энэ бохир ус хийх гурван байна. За одоо бүгдээрээ эхлээд танцуугаа хошно болгоё. За одоо хүмүүстээ багшаагаа яаж хийхийг сайн хараад аваарай. Бохир альчуураа усанд нь оргоод эхлээд савндъя. Одоо харин үрж угаая. Гэрээ альчуураа мушгий. За угаасан альчуураа нэг дэлгээд харъя. За альчуурын дээр өөр бохир зүйл байна уугүй юу? Сайн шалгая. За хэрвээ бохир зүйлтэй байвал альчуураа нь оргоод дахиад савнд. Одоо бүгдээрээ харин нэвтрүүлгээ ашиглая. Альчуураа мушгаад харъя. За угаасан альчуур маань цэвэрхэн гоё болсон байна уу хүмүүстээ? Гоё болсон байна тийм ээ. За угаасан альчуураа бүгдээрээ тавиад
эрт нь нэвтрүүлэг байхгүй бол хажуураас савндаж угаагаад үрээд шууд гараараа угааж болох нь хүмүүстүүдээ. За одоо бүгдээ угаасаа алчураад дэлхий. За алчураад хатай. За одоо харин бүгдээрээ нэвтрүүлээ. Баяр цэвэрлэе. Цэвэр алчураа дээрээ. За ширээн дээр хасгарсан ус томхонгээ бүгдээрээ цэвэрлэнэ. Саваачуудаа тавиад ширээн дээр хасгарсан усаа харчаад за бохрын усаар бүгдээрээ заавал аач хасгаж байх хэрэгтэй. За багш нь усаа хасгачаад ирэх. Өнөөдрийн хичээл таалагдсан уу хүмүүстээ? За хэрэг та нар гэртээ маск болон өөрсдийнхөө оймос, за ширээний алчуур, за мөн одоо тоглоом угаадаг алчуур гэх зэрэг өөрсдөө угааж болох зүйлийг багшийнхаа хичээлийг харж агаад угааж хэрэгжүүлээрэй. За өнөөдрийн хичээлд оролцсон хүмүүстээ баярлалаа. Баяртай.